ховдаамиг 90 орчим мянган хүн амтай 22 мянга 500 гаруй өрхтэй. Сүүлийн 10 жилийн хугацаанд хүн амын тоо жилд дундаж 1.8% өсөж байна. Нийт өрхийн 70 орчим хувь нь гэрт, 28% нь байшинд, 3% нь бусад төрлийн сууцнд амьдардаг гэсэн судалгаа бий. Сууцны төрлөөр хийсэн судалгаагаар 72% нь гэрт, 26% нь байшин, 1.2% нь нийтийн зориулалттай орон сууцнд, 0.2% нь хав ус буюу хувийн орон сууцтай, 0.1% нь нийтийн байранд амьдардаг гэж тоологдсон байна. Олон айл өрх түүхийн нүүрс түлдэг. Түүхийн нүүрсний хэрэглэнээс үүдэлтэй агарын бохирдол өнөөдөр ховд аймгийн хувьд тулгымдсан асуудал болоод байгаа. Гэр хорооллын айл өрхүүдийн нэг жилд зарцуулдаг нүүрсний хэмжээ харилцан адилгүй. Хэрэглэнээс хамаарат хамгийн бага нь 3 тонн. Түүнээс дээш хэмжээтэй түүхийн нүүрс түлж байна. За манах гэрт амьдэрдэг. Тэгээд өглөө өрөөд хувийн нүүрс хэрэглэхээр жилд 10 сараас 4 сар хүртэл нэг 2-3 тонн нүүрс хэргэлдэг. Тэгээд жилийн нүүрсний ачаа тээвэрлтээсээ хамаарад зах дээрээс нүүрс удалдаж авдаг. Тэгээд хөшөөтийн нүүрс нэг 140 мянгаар нэг тонн удалдаж авдаг. Гэхдээ 3 тонн гэхээр нэг 400 мянган төгрөгийн нүүрс. Тэгээд дээрээс нь гэр оролтынхаа чинь нүүрснийхаа дормод аргал хийн. Тэгээд нэг 140-200 мянган төгрөгийн аргал төлөө бас зарцуулдаг. А манайх гэр оролт амтдаг. А жилд нэг 3 тонн орчим нүүрс төлд юм а. Өдөрт нэг 2 удаа өглөө нэг орой нэг 2 удаа галлана. Кошатын нүүрс төлдөг. Хотхор бол хойхт урд нь худалдаанаас хадгалж чадахгүй урд хурдан хөрчтэй юм л да. Төхөшөт нь арай чанартай. Удулаана сайн барьдаг. Манайх ч одоо энд гэрээр байдаг хоёр машин нүүрс авдин гэрт. Энэ хотгон дээр би ажилладаг. Хотгон дээр нэг машин нүүрс. Өөрхөл 3-5 100 15 тонн нүүрс хэдэм удаа. Тиймэрхүү баримтны нүүрс төлд юм. А энэ хотгон дээр 1 тонн нүүрс төлд юм. Одоо 11 сараас 5 сар хүртэл 4 сарын бүксгөл. За гэрт болох дээр одоо бас л 10 сар ихэр 4 сарын бүксгөл төлнө. Өдөрт хэдэн удаа галлага хийх вэ танай? Өвөлд бол одоо би энд 2 удаа галлага хийнэ. Өглөө нэг хийн, өдөрт хойш нэг хийн. А гэрт бол одоо 3-4 удаа өдөр болгоно л одоо гал төлдөг юм. Нэг айл дунджаар 3-5 тонн түүхийн нүүрс төлдөг гэхээр гэр хорооллын 15-16 мянган айл жилд хэдий хэмжээний түүхийн нүүрс төлөх нь тодорхой. Айл бүрийн яндан дээр нь жижиг уурын зуух гээд агаар орчныг бохирдуулж байгаа эх үүсвэр жилээс жилд нэмэгдэж байна. Ховд аймгийн дулааны 2 станцч мөн адил хэрэглэгч хүчин чадлаасаа хамааран харилцан адилгүй хэмжээтэй нүүрс зарцуулна. Ховд дулааны станцл гэхэд 2021-ээс 2022 онд 23 мянган тонн нүүрс зарцуулахаар тооцоолсон байна. За манайх бол хөшөөтийн уурхаа дээр төшгөлж баригдсан станц байгаа. Тэгээ хөшөөтийн уурхаагаас нийт жилийн халаалтын жилийн нүүрсний нөөцөө бүрдүүлдэг. Энэ жилд бол энэ жилийн халаалтын жилд болохоор манайх 23 мянган тонн нүүрс хэрэглэн 62 гкал цагийн дулаа үйлдвэрхээр төлөвлөн ажиллаж байгаа. Ховд аймгийн хэрэглэгчдийн хувьд бол өснө нэмэгдэх хэрэглээгээр бол жилд нэг 2-оос 3 гкал цагийн хүчин чадалтай хэрэглэгч нэмэгддэг. Одоогөр бол манай зуух энэ жил бол оргил ачааллаараа буюу 3 зуухаар ирзэрүү зуухаар ажиллахаар төлөвлөгөөтэй байгаа. Манай станцын зүгээс бол Ховд аймгийн өснө нэмэгдэх хэрэглээтэй үндэлтэйгээр 4-р зуух буюу 4-р зуух хүртэл шинжилтийн ажиллагаа хийхээр тэзүүгээ боловсруулах ажлын даалгавраа яамаараа эрчим хүчний яамаараа батлуулаад тендер шалгаруулах ажил дээр явагдчихэ. Түүхийн нүүрсө төлдөг айл өрх бүрээс утаа гарна. Бас дээр нь үнс нурм гээд хог хаягдл үүснэ. Сагалгын станцын утаа, машин, мотоцикл гээд тээврийн хэрэгслийн яндангаас гарсан утаа бас л агаар орчныг бохирдуулж нарийн ширхэгтэй тоосонцор нь PM2.5-ыг үүсгэдэг. Тиймээс хүний эрүүл мэндэд хүрээлэн байгаа орчинд сөрөг нөлөө үзүүлнэ. Энэ тухай зөвхөн баримжаагаар ярих нь өрөөсгөл. Тиймээс агарын бохирдол тоос тоосонцрын хувь хэмжээг тодорхойлох багж зайлшгүй хэрэгтэй. PM2.5 мониторинг хэмжилтийн энэхүү төхөөрөмжийг
агарын бохирдлоор тэргүүлж байгаа бүс нутагт сөөрлүүлж байна. Энэ төхөөрөмжийг сөөрлүүлсэн анхны аймаг нь Ховд аймаг. Тоосон цэрийн хэмжээ жил ирэх тусам өссөн үзүүлэлтэд гарч байгаа гэдгийг Ховд аймгийн Улс цаг үр орчны шинжилгээний төвийн байгаль орчны шинжилгээний төвийн лабораторийн ерөнхий инженер Жавдсан Пагам хэллээ. За, Улс цаг үр орчны шинжилгээний төвийн байгаль орчны шинжилгээний харуул нь 1985 онд агарын харуул нэртэй байгуулагдчихад 2004 онд байгаль орчны шинжилгээний лаборатори болсон. 2004 оноос хойш агаар ус хөрсний шинжилгээг бол хийдэг байгаа. 1985 оноос хойш харуул байна болохоор зөвхөн агарын шинжилгээ хийдэг байсан. За, агарын шинжилгээг болохоор 08:14:20 цагуудад бол хэмжилтийг хийж байгаа. 2008 оноос хойш бол нэмэлтээр тоосон цэрийн хэмжилтийг хийж байгаа. За, сүүлийн жилүүдийн дүнгээс үзэхэд агаар төхөөрлөг хий хэмжээ бол стандарт төвшнөөс давсан үзүүлэлтэд ажиглагдаагүй. Мөн азотын давхар ислийн хэмжээ бас стандарт төвшөнд байгаа. Тоосон цэрийн хэмжээ бол жилээс жилд стандарт төвшнөөс давж байгаа. Шинжилгээний дүнгээс харахад 2013-аас 2020 оны шинжилгээний дүнг харахад тоосны хэмжээ 1.4-аас 2.8 дахин давсан үзүүлэлт ажиглагдчихж байна. Бусад үзүүлэлтэл стандарт төвшөнд байгаа. Хөрлийн хий нь болохоор нүүрсний дутуу ислээс дутуу шаталтаас үүсдэг хий байгаа. Азотын давхар ислэл нь бол угарын хий буюу машины дутуу шаталтаас үүсдэг хий. Нүүрс төрөгчийн дутуу ислэл буюу CO нь болохоор угарын хийнээс дутуу ислэлтээс үүсдэг хийнүүд байгаа. Ерөнхийдөө тоосчлт нь болохоор угарын хий болон одоо газрын гадаргаас үүсэж байгаа тоосны хэмжээнээс үүдэлтэй гардаг хэмжилтүүдийг бол хэмждэг байгаа. Монгол улсын хүүхдийн эрхийн тухай хуулийн 5-2 хүүхэд бүр эрүүл мэнд өсч боож ух, аюулгүй орчинд амьдрах, хүчирхийллээс ангид байх эрхтэй гэж заасан байдаг. Дэлхийд дахинд жил бүр 230 мянган хүүхэд гадаад орчны агаарын бохирдлоос үүдэлтэй амьсгалын доод замын хурц үрвслээр насварж, 500 мянган гаруй хүүхэд хоол хийхэд ашигладаг хатуу түлшнээс ялгардаг доторх орчны агаарын бохирдлын улмаас эндэж байна гэж. Гадных орчны агаарын бохирдол нь Дэлхийн хэмжээнд цаг үеийн насварланд нөлөөлж байгаа байдал судалгаанд дурдсан байна. Дэлхийн зарим улс орны эрдэмтдийн хийсэн энэ судалгааны дүнгээс харахад агаарын бохирдолд өртөх хамгийн эмзэг бүлэг нь хүүхдүүд. Агаарын бохирдлоос үүдэлтэй өвчлөлүүдийн улмаас ялангуяа нэрэ бага насны хүүхэд эндэх эрсдэл өндөр байдаг. Агаарын бохирдолтой холбоотой өвчлөлийн хамгийн түрүүнд бол амьсгалын замын халдварын тоонд ордог. Агаарын бохирдол маань амьсгалын замын амьсгалын системийн эрхтнүүд нөлөөснөр тухайн одоо нэр амьсгалын замаар орж байгаа нэм вирусын одоо яг үржих таатай орчны нөхцөл дараа нь бол тухайн одоо амьсгалын зам орчны өвдөх гол нөхцөлийг нь бүрдүүлж өгдөг. Ийм учраас агаарын бохирдол амьсгалын замын халдвартай шууд холбоотой гэж үздэг байна. Ерөн сүлийн жилдүүдэд агаарын бохирдолтой холбоотой ханиад том уу ерөн өсөх буурах хандлага нь ер нь ямар байгаа вэ? За, амьсгалын замын халдварын үед ер нь бол коронавирусын халдвар бүртгэдэс өмнөх үед бол одоо дандаа тэцгтээ хуржсэн энэ үед болохоор томоо төч өвчний эрүүл мэндийн сайдын тушаалын дагуу сургалцралтыг 14 он хаах арга хэмжээнд хуржсэн. 19 онд коронавирусын халдвар бүртгэсэнтэй холбоотойгоор хөлөөрөө тавигдсан дээр энэ олсон сургалцралтыг хаагдсан. За, хуумын одоо иргэдийн хувийн хамгаалалт хэрэгслүүд маскыг тогтмол хэрэгсэнтэй холбоогоор томоо өвчлийн том маш буурсан. Ялангуяа сургалцралтын үйл ажиллагаа хаагдхаар энэ томоогийн өвчлийн том нь маш буурдаг. За, үлэрлийн шинч чанараас хамаарад яг одоо 10 сараас эхлээд томоо төвчний одоо хүчлийн тав болон нэмэгддэг. Тэгээ энэ нь бол 2 сараас 3 сар хүртэл нэмэгд. 3 сар хүртэл үржлээл 3-аас 4 сар яваад нэргэд буурдаг. Тэгээ энэ үеийн өөрөө агарын бохирдлын одоо яг дээцэгтэй тухайн үеийн орчны нөхцөлтэй шууд хамааралтай байдаг. За, томоо төвчний үед бол ер нь 0-15 насны хүмүүс хүүхдүүдийн үед бол хамгийн их өвчлөл байдаг. Ялангуяа 0-5 насны хүүхдийн өвчлөл бол нийт томоогийн өвчлөлийн 60-70% нь бол дангаар эзэлдэг. За, үлдсэн 15 насны хүүхд бол нэг 70%. За, 30% нь бол бусад одоо тэр 15 насаас дээш насны хүмүүс бол томоо төвчнөр өвддөг.
За манай Ховд аймгийн хэмжээнд 2021 оны 8 сарын байдлаар амьд төрсөн хүүхэд 1375 хүүхэд мэндэлсэн байгаа бол амьгүй төрсөн хүүхэд 4 төрлийн хөгжлийн гажигтай төрсөн 10 хүүхэд байна. За тэгээд Ховд аймгийн хэмжээнд 5 хүртэлх насны хүүхдийн эмгэгтлийг 2021-с 17-оос 21 оны байдлаар нь авч үзэх юм бол хүүхдийн эмгэгтэл маань тогтвортой буурахгүй байгаа ч гэсэн өнгөрсөн оны 19-с 20 онд бол 4.3 промилеар буурж иржсэн байгаа. Энэ оны 8 сарын байдлаар авч үзэх юм бол 20 оны мөн үетэй харьцуулаад үзэхэд 0-1 насны хүүхдийн эмгэгтэл 3.9 промилеар, 0-5 насны хүүхдийн эмгэгтэл 4.2 промилеар өссөн үзүүлэлттэй байгаа. За тэгээд 8 сарынхаа байдлаар улсын дундчтаа харьцуулж үзэх юм бол Ховд аймгийн хэмжээнд 20.3 промилтай бол улсын хэмжээнд 13.4 промил буюу улсын дундаж үзүүлэлтээс 6.9 промилеар хөндөр үзүүлэлттэй байж байгаа. За тэгээд эндэгдлийнхаа шалтгааныг авч үзэх юм бол эндэгдэл нөлөөлөд байгаа гол хүчин зүйлүүд маань юу вэ гэхээр осол гэмтэл хүүхдийн төрлийн хөгжлийн гажиг дутуу төрөлтийн улмаас үүсэж байгаа нэрийн амьсгал хачаал зэрэг нөлөөлж байгаа. Мөн хатгалгаа хүчин бахан хувийг эзэлж орж ирдэг байгаа. За тэгээд 2019 онд хатгалгаа 15% эзэлжсэн бол 20 онд 2.8%, 21 оны 8 сарын байдлаар 3.5% нь хатгалгаа хүчин эзэлж байна. За тэгээд нэран дутуу төрөлтөөс үүдэлтэй амьсгал хачаал маань нэлээ өндөр хувийг эзэлж байгаа бол осол гэмтэл нэран эндэгдлийн 20-30% тогтмол үзүүлэлтээр эзэлж байгаа. Тэгээд төрөлхийн хөгжлийн гажиг маань болохоор бас жил ирэх тосом ерөнхийдөө нэмэгдэх үзүүлэлттэй боيو 20-30% тогтмол эзэлж явж байгаа. Агаарын хөтөх бохирдлын нөлөөнд амьдарч байгаа хүүхдэд учрах хор уршиг, үүнд уушигны хатгалгаараас үүдсэн нэран эндэгдэл, уушигны гэмтэл, ургийн хөгжил саарах эмгэг, дутуу төрөлт, бусад богино болон урт хугацааны нөлөө багтдаг юм байна. Хүүхэд насандаа агаарын бохирдлд өртөхөн цаашид агаарын бохирдлтэй холбоотой архаг өвчнөр өвчлөх эрсдлийг нэмэгдүүлэх магадлалтай. Тухайлбал амьсгалын замын өвчнөө улмаас үүссэн уушигны бүтцийн өөрчлөлт нь хүүхдийн биеийн хөгжлийн чухал үед амьсгалын хэвийн урсгалыг алдагдуулснаар амьсгалын замын эрхтнүүдэд архаг удаан хугацааны эдгэшгүй өөрчлөлт үүсгдэг байна. Агаарын бохирдол эрүүл мэндэд хэрхэн нөлөөлж байгаа тухай иргэд ингэж ярилаа. Хар өвөр болох үед нэг 5 цагаас хойш бол манай ерөнхийдөө нөгөө айлууд 5 цагаас хойш гэрт очоо галаад бүтэхэр манай бичгтөг нэг 6 цагаас хойш ирнэ. Харахгүй болт гэсэн үг дээ. Тийм. Тэгэхээр орой маа бичгтөгийн сургуулиас цэцэрлэгээс ирж байгаа хүүхдүүд энэ төр бол ер нь бол хэцүү л харагддаг. Яг эрүүл мэндэд нь яаж нөлөөлдөг юм бол? Ер нь бол өвлийн нөхцөлт бол мэдээж Монгол орондоо яра амьсгалын замын өвч мэдээж их байд. Ялангуяа бага насны хүүхдүүд утааны нөхцөл ямар байгаа лээ. Манай Ховд аймагч баг Улаанбаатар хотоос илүү утаа тавлчлаа шүү дээ. Хүүхдүүд бол ерөнхийдөө орой 5 цагаас хойш гэрээс гарах боломж үүсв. Агарын бохирдлын улмаас болохоор ялангуяа тэр юу насны хүмүүс, бага насны хүмүүс их ихэвчлэн хорддог. Тэгэл ханаат манад хүрэл хоол аман өвдөл, өвөл тэгэл бүр амар хортой байдаг. Тийм. Эд хүүхдний уйлдралд бол одоо өглөө эрт 7-8 цагийн үед бол бараг ховд дотор юм харагддаггүй шүү дээ. Машин гэрэл татчихж байгаа юм. Бүтэн ман дотор очсон юм шиг л байдаг шүү дээ. Тэр утгаараа мэдээж тэр бохраагаар утаа бол ямар ч хүний эрүүл мэндэд муугар нөлөөлж байгаа л да. Тэр тодорхой. Одоо жишээлбэл. Одоо жишээлбэл удааны нэ коронавирус олж идсэн шиг маск зүйлэн тэрнээс урд нь маскгүй байхдаа тэр утаагийн шууд л ойроо уушхагаас олж байгаа шүү дээ. Тэр бол эрүүл мэндэд маш муугар нөлөөлж байгаа. За агаарын бохирдол бол одоо бас аюулын төвшөнд хүрсэн байгаа гэж үзэж байгаа. Ховд аймгийн төвшөнд бол тэгээд энэ агаарын бохирдлоос болоод төрөл бүрийн өвчин бол үүсэж байгаа. Одоо урд нь бол бид нэр агаарын бохирдлоос болоод гэрэмсэн ихчүүд, бага насны хүүхдүүд өвддөг гэж үздэг байсан бол одоо ерөөсө хүм бүр иргэн бүр ерөөсө энэ агаарын бохирдлоос болоод янз бүрийн одоо өвчин одоо ханиад нас ханд одоо ханиад салахгүй байна. Тэгэхээр энэ агаарын бохирдол маань цааш та тухайн хүнд ямар өвчин үүсгэж байгааг бид нар бол бас мэдэхгүй байгаа.
гэж үзэж байна. Одоо агарын бохирдлоо нөөс төлөөний одоо утаа өнөр гэж ихэлэн гарч байна. А манай ховдоч гэсэн үе ялгаа байхгүй өвөлч одоо дэгүр зүгээр төрчтэл одоо угаар юу утаа болчтой шүү дээ. Ялангуяа амьсгалын замын одоо ханиа том болвол одоо бас бүдүүн хүндэж гэсэн тэгжил нөлөөлөн шүү дээ. Гэсэн хүн амьсгалаар амьсгалтын болсон хойно одоо агарын бохирдлоор ямар өвчтэй байх вэ? Тэг хүнч гэсэн магч гэсэн хүн агаараа амсгалдаг мал хөнгөл одоо хэцүүл байгаа шүү дээ. Агарын бохирдлоос үүдэлтэй өвчин дөртөх эрсдэл хүүхдийн наснаас ихээхэн хамаардаг. Хүүхэд болон насан турсан иргэд амьдралынхаа 90 гаруй хувийг гэр, сургууль, цэцэрлэг зэрэг дотоод орчинд өнгөрүүлдэг. Иймээс дотоод орчны агарын бохирдлын эрүүл мэндэд үзүүлэх нөлөө тэр хэрээр өндөр байдгаа гэсэн үг. Сургууль цэцэрлэгийн насны хүүхдийн агарын бохирдлд өртөх эрсдэл нь сургууль руугаа хэдэн цагт явдаг. Сургуулийн хол оройос ч хамааралтай. Сургууль нь уурын зуухтай бол тэр хэрээр орчны агарын бохирдлыг нэмэгдэнэ. Хичээл эхлэх тарах цаг ч чухал нөлөөтэй. Учир нь хоногийн 24 цагийн туршид түлшний хэрэглээ, агаар бохирдуулдаг тоос тоосонцрын агаар мандал тархах төлөв харилцан адилгүй байдаг. 1-3 дугаар ангийнхан гол төлөв 11 цаг 30 минутаас 16 цаг 30 минутын хооронд хичээлдэг. Харин 4-12 дугаар ангийнхны хувьд хичээл ихэвчлэн 8-13 цаг хүртэл, зарим нь 13-18 цагийн хооронд хичээлдэг. Жилээс жилд өргөжин тэлж хүн ам нь өсөн нэмэгдэж байгаа ховд амигт агарын бохирдлыг бууруулах талаар ямар ажил төлөвлөж хийж хэрэгжүүлж байна вэ? За, Ховд аймгийн засагтаргын орлогч Жаргал сайхантай уулзаад байна. За, тэгэхээр утаа агарын бохирдлыг бууруулах нэг гарц шийдэл бол одоо шахмал түвшний үйлдвэр байгуулах. За, яг энэ асуудал ер нь Ховд аймагт ямар түвшинд хийгдэж байгаа вэ? За, 2021 оны улсын төсөвдөр хөшөөтийн уурхайг түшгэлсэн шахмал түвшний үйлдвэрийг байгуулахаар өгнө. Засгийн газраас хөрөнгөнд тавьж өгсөн байгаа. Нийт 12 тэрэм төгрөгийн төлөв төртөгтөө 2021 онд 2 тэрэм төгрөг нь одоо хэрэгжихээр юм байсан. За, эрчим хүчний яамн дээр бол энэ асуудал бас яригдэж, за энэ тендер зарлах асуудал, тэдүү боловсруулах асуудал нь бол бас явж байгаа. За, одоо тендерийг бол 2 удаа шалгаруулсан гэсэн, зарласан гэсэн ийм мэдээлэл байгаа. Одоо гүйцэтгэхэд нь яг шалгарсан хэсэгт л орвол мэдээлэл бол байхгүй байна. Гэхдээ яг энэ тэдүү боловсруулах асуудлыг бол бас Ховд аймагтай холбогдож тодорхой мэдээллүүдийг авч боловсруулсан. За, энэ улсын төсөв дээр тавигдсан бол нэршлэрээ бол одоо Баруун Таван аймгийг хангасан одоо шахмал түвшний үйлдвэр гэж байгаа. За, тэгээ Баруун Таван аймгийн хэмжээнд одоо энэ шахмал түвшний үйлдвэрлэх үйлдвэрийг одоо хөшөөтийн уурхайг түвшгэлж одоо байгуулах ийм одоо зорилтыг бол засгийн газраас тавьж одоо хөрөнгөний шийдсэн. За, тодорхой хэмжээнд одоо энэ худалдаа авах ажиллагаанууд нь одоо зарлагдаад шийдвэрлэх төвшөндөө явж байгаа гэж ойлгож байгаа. За, шахмал түвшний үйлдвэр байгуулагдсанаар ер нь агарын бохирдол ялангуяа утаа ямар түвшинд буух бол ер нь ирээдүг нь яаж харж байгаа вэ? За, шахмал түвш бол одоо Улаанбаатар хотод бас туршигдсан. За, Улаанбаатар хотын агарын бохирдол одоо ямархуу хэмжээнд байсан гэдгийг одоо бид бүхэн бас мэднэ. За, шахмал түвшний үйлдвэр ашиглалтанд орж одоо нийт иргэдтэй гэр хорооллын одоо айлуудтай шахмал түвшийг хүргэж одоо шахмал түвш хэрэгжүүлснээр Улаанбаатар хотын агарын бохирдол одоо өнөөдрийн хэмжээнд бол нэг 50% буурсан гэдэг юм үзүүлэлттэй байдаг. За, бүх айлд хүрэлцээ хангамжийн хангаад бүх айлд шахмал түвш хэрэглэхэд бол нэг ахад нэг 20-30% буурах ийм тооцоотой байдаг. Тэгэхээр энэ туршлагын хүрээнд л одоо бид бүхэн явж байгаа. За, тэгээд энэ 5-7 шахмал түвшний үйлдвэрийн одоо тэр мэрэгжилтнүүд одоо манай Ховд аймгийн одоо энэ шахмал түвшний үйлдвэрийн тэдүү боловсруулах энэ үйл явцад оролцсон. Тэгэхээр бид бүхэн одоо энэ шинээр байгуулагдах үйлдвэрийг бол энэ Улаанбаатар хотод одоо ашиглагдж байгаа шахмал түвштэй одоо адил хэмжээний чанартай ийм үйлдвэр байгуулагдана л гэж үтж харж байгаа. Бас нэг шийдэл ухаалаг тоолуур. За, Ховд аймагт ер нь ухаалаг тоолуур одоо айл өрхүүдэд сойрлуулах, тоолуржуулах ажил ер нь хийгдэж байгаа юм. За, энийг одоо ашиглах гэдэг асуудал маань эргээд нөгөө өдөр шөнийн тарифа ялгах, тахилгааныхаа хэрэглээг одоо өдөр шөнөөр нь ялгах одоо хамгийн том асуудал энэ байна.
За 2020 онд бол бид бүхэн нэг 1000 гэр оролт нэг 1000 айлын бас ухаалаг тоолуур авч суурилуулсан. За энэ ухаалаг тоолууртаа зэрэгцээд тэр ачаалт ахад цахилгааны утсыг солих гих мэтлэн ажлууд бол давхар дамжаад хийгддэг. За мөн одоо гэр хорооллын айл өрхөд бас цахилгаан халаагуураар халаах боломжийг бас судалсан. Тодорхой хэмжээний одоо ультратоник компанитай хамтарсан. За гэрийн цахилгаан халаагуур тэрэн дээрээ бас одоо нөгөө ширм плитэктэй байгаа тэндээ хоолндоо давхар хийгээд явах болцоо бүрдүүлсэн ийм одоо технологийн одоо шийдлүүдийг бас туршиж үзсэн байгаа. За энэ шийдлүүд маань одоо дахиад цаашаа хэрэгжихэд бат нэлээ хөрөн мөнгөний асуудалтай байгаа тул бид нар ингээд байгаль орчны яам төсхийн газарт бас саналаа хөргүүлчихэд одоо бас хүлээж байгаа. Энэ дугаарыг Ховд аймгаас манай сурвалжлагч Хавчгийн Алтан Туяа агарын бохирдол эрүүл мэндийн сэдвээр бэлдэн хөрглөө.